Би зүгээр чамаас салмаар байна шүү. Тухай вэ? Энэ миний бодож байгаа юм уу? Алцхан жагшивтай болов. Эгчийнхээ шинэ амьдралд нь аз жаргал хүсье. Тэгж ярих юм бол чи намайг аваад тавьсан шүү дээ. Би юу? Худлаа юу? Хачууд яагаад ингэж харьцаж болохгүй гэж би танд хэлээд та юм ойлгохгүй юм. Таст яг оноод хэлчихлээ. За би чи давраад аваарай. Ийм хүнтэй ч одоо юугаа ааж ярилцах юм? Яаж нэ? Тэр миний найз чи өөрөө л зөв шийдвэр гаргах хэрэгтэй. Сонголт чиний бол гэсэн. Танай чи ямар мангар юм бэ? Намайг сая ус дарж алах гэж байна. Чи одоо өссөн юм. 3 дугаар сарын 5-наас бүх кино театруудаар. Манай гэрт эр нөхрийн ямар ч хэрэгцээ байдаггүй. Аль нэгнийх нь талд орлоо гэж бодоход энэ чинь урвачихсан юм шиг мэдрэмж авдаг юм байгаа зү. Би бүх ажлыг ганцаархнаа хийдэг. Эр хүний ажлыг штэ. Та хувиа хичээсэндээ ингэж салах гээд байна шүү дээ. За би 3 сар битгий хэл 3 хоног ч энэ хүнтэй хамт амьдарч чадахгүй. Одоо Хөөй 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 би чамтай хамт амьдрмаар байгаа юм. Би тэгээд амьдрмаар байна гэж хэлээгүй шүү дээ. Харин салгаад байна. Эгч нь эр хүн уран сайхны кино 3 дугаар сарын 5-наас бүх кино театруудаар.